очих асуудал оо. Нэг унших боломж олгодоогүй учраас одоо зарим нэг зүйлийг тодруулчаад би зүгээр нэг ийм санал байна. Энийг ер нэг жоохон ажлын хэсэг гаргаж нягтлуул яасан юм бэ гэж. Одоо инквайр гишүүн интернетээр ахлуулаад ч юм уу нэг ажлын хэсэг гаргаад. Би ягаад тэгээд энэ үйл 10 их найд гэл ингээд яриад байгаа юм. Тэгээд энэ яг тойрогт очоод ажиллахаар энэ мөнгө чи хаагур явчихв гэдэг ингээд юм шүү дээ. Тэгээд урдаас одоо энэ дээр туслаач гэхэр би бол гоо одоо надаас жидүү болчихдгоо учраас одоо үнэхээр чадахгүй гэдэг юм. Тэгээд тээр банк руу зүгээр тодруулах гэхээр ямар нэг тийм тодруулах боломж байхгүй юм. Тэгэхээр би зүгээр нэг юм зүйл асууя. Яг энэ одоо зээлийн хүүгийн 67 тэрбум орчмын та нар өгсөн юм ба шүү дээ. Энэ ч одоо маш их мөнгө шүү дээ. Ингээд хуучин зээл орсон уу? Одоо би яагаад тэгж асууж байгаа нэг вэл эрх мэдэлтэй улсууд өөрийнхөө өмнө авсан байсан хуучин зээлд хүүгийн хөнгөлт өгсөн гэсэн юм хардлт байна. Тэр энийг ер нь шалгаж үзэх хэрэгтэй. Хэрвээ жидүүшг юм болсон бол одоо энийг нягтлж үзэх хэрэгтэй. Тэгвэл энэ бол бузар хэрэг болно шүү дээ. Одоо өөрөө зээл авчаад тэрнийхээ хүүгийн хөнгөлтийг ийм гоё нэр өгөөд одоо яасан бол банк хорн шилжүүлж ингэж зохицуулсан юмнууд байна уу гэдгийг одоо нягтлах хэрэгтэй. Тэгэхээр хуучин зээлүүд байсан уу? Зөвхөн шин зээл өгсөн үү? Энэ хүүгийн хөнгөлтийг 60 хэдэн тэрбумыг. Яг үүндээ бол одоо иргэдийн зүгээс гэдэг юм нийгмийн зүгээс баярлаа гэд ингээд байгаа юм байхгүй. Та нар л одоо сайхан байлаа гэж ингээд ах юм шүү дээ. Тэгээ баахан дарга нар одоо зээл аваад эрх мэдэлтэй болсоо зээл аваад тэрэндээ хөнгөлт өгчихсөн бол одоо наадах чинь маш муухай юм байхгүй. Тийм учраас би энийг ер нь ажлын хэсэг гаргаж бас үзэх хэрэгтэй гэж ингэж бодож чинь байнгын хороо. Нягтлах хэрэгтэй, нийгэмд бас хариулт өгөх хэрэгтэй. Ийм хардлт байгааг бол одоо зогсоох хэрэгтэй. Өөртөө зээл аваад тэрнийхээ одоо хүүг хөнгөлцсөн биш үздэй гэдэг ийм хардлт байна шүү. Яг тэгвэл бизнес эрхэж байгаа улсууд энэ ковидын нөхцөлд бол маш хүнд байсан баг. Тийм учраас тэд бүгд энэ зээлийг хүсэ. Олон хүн одоо надаас тэгж асуусан учраас би та нараас асууж байгаа юм шүү. Яагаад одоо нийтдээ ингэж та нар болохоо 20% эдийн засгийн өсөлтийг 2% одоо урагшлууллаа. Ямар тооцоо байсан бэ гэх. Тэгээд тэр 20% аж ахуй нэгжийнхээ судалгааг биднэрт нэг ихтгэл өнөштөр болтер тэрийг нэг өөх боломж байна уу? Ер нь бол наадах шиг нэг ажлын хэсэг гаргаж нягтлахгүй бол одоо тэр 20 мянган жагсаалт бид нар аван ч гэж худлаа л та. Тэгээд нэг үзээд банкудаар яваад шалгаад нягтлаад ямар зээлүүд байж юу гэдгийг үзэх хэрэгтэй баха. Энд чинь баг мөнгө шүү. 67 тэрбум гэсэн үү? Зээлийн хүүд өгж гэнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ажлын хэсэг байгуулах ийм санал байна. Дан засгийн газрын тогтоололтой уулна. Гэхдээ Монгол банк голлож оролцсон. Ажлын хэсэг гаргаад явахд бол асуудал байхгүй л дээ. За энэ асуудлыг мөн би яри. Ажлын хэсэг гаргаад явах. Дангаараа байгуулах уу? Эсвэл их хурлаас одоо байгуулах уу? Бас л том асуудалтай. Болно болно тий. Асуудалгүй л дээ. Тэгье. Тэгье тэгье. За хэн хариулах уу? Даваа сарын гишүүний асуулт хэн хариулах? За дөлгөө ирэн хэлэгч 5 номер. За тавханд өдрөнд дүргэе. Даваа сарын гишүүний асуултанд хариулъя. Монгол хүний төрөнд зөвлөж төлөх юм байна. За ерөөхдөө 10 их найдын цогц төлөвлөгөөн дээр ажлын байр дэмжих зээл нь бол нөлөөдгөө хард өмнөд одоо тухайн үед бол их шүүмжлэл дагуулж ирсэн. Дээр нь нэмээд яг зорилттой үлгэргөө бид хүн очисон болов гэсэн тийм одоо тайланг бол бид хүн гаргаж ирсэн байгаа. За тэгээд ерөөхдөө жилдээ бол ерөөхдөө нэг 2 их найт өргөний зээл гаргана гэсэн төлөвлөгөөтэй байсан. Гэхдээ энийг бол дангаараа хуучин бол одоо жижиг дунд үйлдвэрлэлийн дэмжих сангийн зээл шиг ингэж гаргахад бол хөтөн чадал хүрэхгүй байна гэдэг утгаараа 12 арилжааны банкыг ерөөхдөө татан оролцуулсан. Тэгээд дээр нэмээд төсөөс бол цааны төрөний таны хэлдэг 67 тэрбум төгрөгийг бол одоо сая он дуусахаас өмнө л бүгд нийт гараад дууссан байгаа. За тэгэхээр 67 тэрбум төгрөний төсөвтэй төсөөс одоо татаас өгснөхийн эсрэг тал нөгөө талдаа 1.1 их 80 952 тэрбум төгрөгийн
одоо санхүүжилтийн бол банкуд дээр гаргаж чадсан. Тэгээ нөгөөд одоо харьцагч нар бол 3% хүүттэй зээлэтсэн байгаа. Тэгээ таны гол асуулт болох одоо хитэн зээлийн шин болон дахин санхүүжилт гэдэг дээр бол бас тавхан дөрөв тайлан дээрээс өгсөн байгаа. За нийтдээ 1.9 их найдын зээлээс шин нь болохоор 1.6 их найдын зээлийг шинээр олгосон. Харин дахин санхүүжилтээр болохоор 271 тэрбум төгрөг буюу нийтдээ 4317 зээлгчдэр бол дахин санхүүжилт олгосон байгаа. За гуравт хүзүүлт нь болохоор зээлийн батлан даалтын сангаар одоо баталгаа гаргуулсан нийтдээ 208 зээлдэгчийн 28 тэрбумын төгрөний зээл бол гарсан гэж үзэж байгаа. Тэгээ ялчгүй одоо энэ 2 их найдын зээл нь өөрөө нийт систем дээр эргэлж байгаа. Систем дээр бол нийтдээ 40 их найд төгрөг эргэлдэж байгаагийн тал нь буюу 19 их найдын зээлийн багц байгаа. 19 их найд төгрөгийн зээлийн багцыг энэ 2 их найд төгрөг бол өөрөө кавер буюу одоо бүрэн одоо хөрвүүлжүүл чадахгүй. Тэгэхээр хүм болгон дэр энэ зээл маань очиж чадахгүй учраас бол нилээдгүй тийм шүүмжлүүд дагуулж исэн. Гэхдээ банкны энэ том потенциалыг ашиглаж одоо Хаан банк, Төрийн банкны 560, 504 салбар нэгжэрүүд энэ орон нутгууд дээр нилээдгүй сайн явсан болов гэсэн тийм одоо дүгнэлтэнд бол мэрэгчлэн байв уу гэдэг юм бол хүрээд байгаа. За баярлалаа. За давас руу тодруулъя. Нэгдүгээр та нар тэр банкудаас ирсэн одоо энэ аж ахуйн нэгжүүдийг яаж нягтлж сонгож санхүүжилтийг олгосон? Хоёрт тэр 170 мянган ажлын байр бий болгосныг хаанах ямар тооцоо гаргасан юм бэ? Статистиктээ тохирсон юм уу? Эдийн засгийн өсөлтөнд 2% нөлөөсөн биз дээ, 1% байна гэжсэн. За 2.6. Энийг хэн тооцож гаргасан юм бэ? Статистиктээ нягтлсан юм уу? Ер нь тэгээд амаара дураараа толгойд орж ирсэн тоогоор бураад байж болохгүй шүү дээ. Тэгэхээр энийг хинтээ нягтлж тооцож гаргасан хоёр үзүүлэлт бай. 170 мянган ажлын байр 3.6% өсөлт хүлээгдэж байгаа гэдгийг. За хин хариулах уу? Хөнгөн чимэх сайд. За 5 номер. Төлгөө. Гишүүний асуултанд гүйцэж хариулъя. За гүшүүний асуултанд гүйцэж хариулъя. За ерөнхийдөө бол энэ зээлийн одоо энд цогц төлөвлөгөн дээр бол одоо төрийн байгууллагаас бид хүн зөвхөн хяналт тавих тал дээр бол ажилласан, тайлан мэдээ авах. Харин яг аль зээлдэгчд энэ зээл нь очих уу, ямар зээлдэгч очих уу гэдэгт бол төрийн байгууллагуудын нэгч байгууллага оролцоогүй. Ялангуяа арилжаан банкуд маань өөрсдөө төрөний хэлжсэн нийт систем дээр бол нийтдээ 40 их найд төрөг эргэлдэж байна. А Монголын санхүүд дээр бол нийтдээ нэг ойролцоогоор 43 орчим их найд төрийн эргэлж байгаа. 95% нь бол дангаараа банкны салбар дээр эргэлж байгаа. Түүн дээр бол ерөөхдөө бүх харилцааны дата мэдээлэлүүд байдаг. Харин нөгөө талдаа бид хүмүүс бас хяналт тавих зорилгоор бол Төв банк болон бусад байгууллагуудын хамтарсан шалгалтаар бид хүмүүс банкуд дээр яг энэ 64-ийнхэн дагуу олгосноо гэдэг дээр бол бид хүмүүс шалгалтууд хийгээд ер нь бол ойролцоогоор нэг энэ вакцаа дүнгуудын бизнес танд ажлын шугамаар бас өгчээ. Яг нарийн тоог нь вакцаагаар бол нэг ойролцоогоор нэг 5 орчин тэрбум төгрөгийн энэ зулфар сайд нэмж хариулах зүйл байна уу? Зулфар нэг номер дээр 1 минут хариулъя. Гишүүний асуултанд гүйцгээд хариулъя та. За гишүүний асуултанд гүйцэж хариулъя. За бид хөдөлмөрийг дэмжих сангаар дамжуулж үзүүлж байгаа дэмжлэг болон үршигнүүд бий. За энэ үршигэн 52 мянган хүн хамрагдсан гэсэн ийм статистик гарсан байгаа. За энэ сангаар дамжуулж одоо ажлын байр бол 11152 бий болсон байна. А саяны одоо шинэ дөлгөөн даргын хариулсан хариулт бол төлбөрийн зах зээл дэх эрэлт болон одоо шинэ өгдсөн зээлтэй одоо уялдсан байдлаар хийсэн статистик тооцоо гэж одоо ойлгож байгаа байрал. За 1 минут нэмж үгүй. Таас өрөнгө шүнд. Гэвь би тодорхой хариулт авъя гэдэг нь шүү дээ. 174 мянгийг статистикт хамтарч гаргасан уу? 3.6% өсөлтөнд гол энэ 10 их найд нөлөөсөн гэж байна. Энийг яаж тооцсон бэ гэдэг нь шүү дээ. Хинтэй хамтарч тооцсон бэ? Сайдуд ирэх шаардлагагүй гэсэн өөр ажилтай байгаа юм билээ. Дэд сайдуд болноо гэж эдийн засгийн байнгаараа утсан байгаа. За 4 номер гүйцэж хариулъя. 1 минут.
Давасрын гишүүний асуултанд нэмэлт тайлбар өгье. За эдийн засгийн нөлөөг нь бол манай сангийн яамны эдийн засгийн бодлогын газраас бол урьдчилсан байдлаар бол тооцооллыг нь бол гаргасан байгаа. За энэ ажлын байрыг хадгалж байгаа нь бол нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа. За тэгээд бас нөгөө нөөтийн орлого бүрдүүлж байгаа манай и баримтын системдэр тулгуурлаж гарсан. Өөрөөр хэлбэл энэ бол статистик тоо биш, яг бодиттой одоо биднэрт байгаа дата бааз дээрээ суурилж бол энэ тооцооллыг гаргасан байгаа. За хариултыг бас давасрын гишүүнд өгөөрөө. Одоо нам миний дигээр одоо өгөх ёстой хариултыг бол сайн өгөхгүй юм шүү. Засгийн газрынхан Монгол банк. За уламжлалын гишүүн асуултаас